зарим асуултууд бас давхцаад. За энэ иргэдийн үжил бодлоо илэрхийлэх хэрэгчлэн дээр одоо яг сүүлийн өдрүүд болж байгаа нэг жагсаалцуулах хэрэгчлөөтэй холбоотой танаас нэг хувь судлаачийн чинь байр суурийг асуух гэдэг юм л дээ. Үндсэн хуулийн үжил санаагаар бол иргэд үжил бодлоо чөлөөтэйгээр илэрхийлэх хэрэгтэй гэж хэлсэн. Яг одоо тэр жагсаалцуулааны тухай хууль гэдэг дээр жагсаалцуулах гэж байгаа иргэд, таймнар жагсаалцуулах гэж байгаа иргэд мэдэгдэл хүргүүлнэ гэж байгаа. Уг нь бол мэдэгдэл гэдэг утгын цаана төрийн байгууллага, хууль хүчний байгууллага бэлтгэл ажиллагаа хангах гэдэг утга цаана байгаад ах шиг байгаа. Гэтэл мэдэгдлийг одоо бүртгэж авсан эсэх, бүртгэж аваагүй бол зөвшөөрөхгүй гэдэг ийм зүйл ангиур ийм хуулийн хэлэг рүү орчиж байна л да. Тэгэхээр энэ мэдэгдэл биш одоо зөвшөөрөл хүссэн болчиход байгаа. Тэгэхээр яг энэ зүйл залтууд өнцөөлийн үзэл санаанд хэр нийцэж байгаа вэ? Та энэ дээр нэг тайлбар өгөөч. Энэ нэр төвч гангаатар. Жагсаал жагсаалт цуглах эвлэлд нэгдэх эрхтэй холбоотой юм зүгээр альч улсад байж байгаа бүртгэдэг юм шаардлага байдаг. За энэ бүртгэдэг шаардлага нь өөрөө олон улсын гэрээнүүд болон тайлбарууд ямархуу байдлаар орж ирдэг вэ гэхээр тухайн хүмүүсийн жагсаалт цуглах гэж хүмүүсийн амьнас аюулгүй байдал нийгмийн дэг журмыг хамгаалах үүднээс бүртгүүлж байгаа гэж. Тэрнээс зөвшөөрөл одоо авч жагсаалт цуглана гэдэг ийм агуулгаар бол ордоггүй. За одоо хоёр гишүүн үг хэлсний дараа санал хураа.